Монгол гэдэг зоригтон эрчүүдэн зодгонд өрсөж зогсоогоороо нөхчдөг зоримог сайхан эх орон. Монгол гэдэг сарангуй сайлчин охид нь салхинд бурласан сайхан эх орон. Монгол гэдэг тэнгэрэн цэлмэг тэгш талан цэлгэр танд суугчид нь цэмцгэр тив дэлхийд хоцсгүй сайхан эх орон. Монгол гэдэг уул нь өндөр, ургац нь өтгөн, урсгал нь тунгалаг уужим сайхан эх орон. Монголын дуу гэвэл моторын дуу биш. Морьтон залуусыг уяраасан мойл хар нүднүүдийн дууг Монгол гэдэг юм. Монголын дурсгал гэвэл мөнгөн бронзтой шохойн бармал биш. Мөр нь валраагүй цувааны зам дээр мөнгөчин үлдсэн хүн чулууг хэлдэг юм. Эх орны минь уужимд нүдэн бэлчээх гэж, эсгийгэрийн минь хойморт эдээ зооглох гэж эртний Европын эртээ зоригтой жуулчид элсэн цөлөөр нь ангаж явсан мөр бий. Хүнгүй юм шиг өнгийсөн манж дайчин улсын хүрээний битүү хар хилэн малгай хүлэг морины тоосон дунд толгойтойгоон хилийн овооны бэлд өнхөрч унсан мөр бий. Энэ чинь эзэнтэй. Эзэн нь эртээ чадaltaй. Эртнээсээ эцэгтэй өвөгтэй, хадан дээрэн бичигтэй, хадган дээрэн ерөөлтэй хаанч Монгол гэдэг нэртэй хангар эх орон шүү. Өмбөрцөг минь, чи хоёр хүнээр хөтлүүлсэн бөөр алаг үнээ шиг гайханхан зогсохдоо бөхөг түргэн гүйдэлтэй жижиг морион сойж, бөхшгүй халын дэргэд хүрэл нүүрэн гийж, бөө мөргөлийн аяс хүч дэлдэн далайсан богтөр толгойт Монгол хүний тухай сонссон уу? Ахуй баян байгалдаан эзэн хүн шиг сэлгүүцэж, агаар усны тунгалгатан эрүүл чийрэг өсцгөөж, алтан талыг алдалсан уртын дуугаан зохиож, аюултай бэрхийг далдалсан урдын түүхэн бүтээж, аранзал улаан галын шаширлаж байгаа дүл шиг асан дүрэлзсэн сэтгэлтэй нүүдэлч омгийг дуулсан уу? 10 барааны газраас уралдах морьдын туурай, алдлан тавих сумны оноо дуудах цуурай, агар зандан гашлагнаас няслах сумны ухай, асрын өмнө дэвэх хүчтэй бүхийн гуншин, алаг лимбэтэй хорших хончин бүсгүйн хоолой, айргийн сөнгийн дэргэдэх хуа дэмбэг сонссон уу? Үгүй үстэй, бөмбөрцөг минь, бөмбөрцөг минь. Үе цагийн шуурганд чичрэн дагжин эргэж, үхэр үүний дунд чихний хэнгэрэг хагарч, үймээн ихтэй Европын үгэнд хааяа хууртаж, үсрэн дэгдэх пуужингийн үнсэнд хааяа булуулж, үйлийн үртэй бөмбөрцөг минь эргэж хөрвөж байна уу да? Тэгвэл Монголын тухай сонс. Тэр чинь энд байна. Тэнгэрхэн талаас нь нургаж төрсөн тэнэгхэн хүн шүлэглэх гэж байна, сонс. Ард түмэн түүх хоёрон алтанхан өлгийн нутгаан алдаршуулан магтах гэж алаг өрн болж төрлөө би. Солгой буруу үгүүдээр түрий барьдаг цуурхал, сонин сурвалжлагч бүхний үйлс магтдаг үгс, сохор улаан зоосны ч үнэгүй байхад бид соотон жигтэй морьдорон тэнгис далайг харайж, соён бүсэгтэй тугаараа даян дэлхийг сэрээж, сонгинын соёо хэлбэрт эвэр нумаан гайхуулсан юм. Хожим нь тэр нумны хөвч хүчийг хэмжиж, холын холд тусах сум юуг нь шинжиж, хойд орны мэргэн Цалбуурал Циолковский 20 хэдэн жилийн цуут ажлаан үлдээж, холбоот Орос улс тэрний гэрээслийг биелүүлж хотол дэлхий даяар Гагарин хүүгээ мандуулсан юм. Монгол гэж байсан ч юм уу, байгаа ч юм уу, байх ч юм уу гэж барууныхан ярьдаг, ойлгодог. Тэгвэл тэр Монгол гэдэг чинь байсан юм, байгаа юм, байлгах гэж бид байгуулсан юм, байгуулахаар барахгүй багтуулсан юм. Байх байхдаа баргийн та нар биш ээ. Баатрууд байсан юм. Баатруудыг та нар мэдэх үү? Нар салхинд онгосон нүүдэлчин омгийн цуваанаас нас залуу баатрууд модон дүүжин торниж нанхаад улсын хэрмийг өдтэй сум шиг давж навчин хэлбэр сумаар өрн дорныг зөөж найман түмэн сэлүүртэй хөлөг онгоц дархлаад наран улсын хил рүү сэлж явсан түүхтэй. Алтан шармал тоногтой зандан суудалд налайж 10 цагаан хуруундан очор алмазыг ялалзуулсан арабын шахын өмнө дэлхий бөхөлзөж байхад арьсан цамцан дээрээ булган дээл бөгтөрч аргил бадрын гартан элдийн бариул атгаад анчин малчны баатар хүү арчаад өнгөрсөн түүхтэй. 800-ны өмнөх суут монгол хүн тэр нарийн ширэн гөлөмөн дээр гандрожиж намхан чийрэг мөрдийнхөн хур дэлэн дээр бөхийж наран шингэх зүг рүү суран бугуул шидэж намтар түүхтэй Парисын алтан цамхыг уурлаж найс цааш нь ганхуулан татаж явсан удаатай. Засгийн сүр гэдгийг дэлхий тэгэхэд ойлгосон юм, зарлиг тушаал гэдгийг Европ дахьд ухаарсан юм. Загас эхтэй хэрлэнгийн замган таагдсан сэлэм зархай хотын элдийг хугазахыг үзсэн юм. Залуу баатар Тэмүүжиний санасан санаа тэгж Замбуу тивийн элгэн дээр хүн чулуу болж үлдсэн юм. Монгол ингэж морьтойгон, нумтайгаан, хөшөөтэйгөн, чулуутайгаан, хөндшгүй тэр эрхтэйгэн, хөдөлшгүй бат зоригтойгон хөвчин дэлхий дээр хөл дээрээ бат зогсож үлдсэн юм. Овтайманд шиг огтоо худалдаж, Орос орон шиг нийслэн галдуулаж, тэртэгийн Америк шиг тэнгүүдийг торхирч тэг төгсөөгүй бид. Утаан дунд ч морьтойгоо явж, усан дунд ч хувцастайгаан сууж, ууж идэхдээ ч дуулагатайгаан байж, унтаж нойрсохдоо ч хуягтайгаан хэвтэж, өөрийнхөө эрхийг өөрсөддөө өдтэй сумаар харваж олсон юм. Өөрсдийнхөө гүрнийг өөрсдөө өдөр шөнөгүй хайрлан сахисан юм. Наачаас энэ их гүрний үлдэц дээр эрх чөлөөний дуун төөрч их захгүй үе олон эрх хүүхэд шиг тонгочж байна. Цагаан барилга, улаан туг, цардмал зам, гүүр цамхаг, цахилгаан, хүч, нүүрс тариа, цаас харандаа, буу, цоор, автобус, такси, онгоц ч гэх шиг, радио, телефон, кино ч гэх шиг адгийн наацх нь уруулын будаг, алаг цамц, эрээн өмдөр гоёлооч, Монгол гэрт төрсөн яруу найрагч морин туурайныхан аялгахан төвөргөн эцэг бүгдийнхээ нэрийг дурсах эрх мэдэлгүй гавчигдаж байна юм. Орос орон Петр хааныг омгорхон магтаж, Москваг шатааж дууссан Наполеоны мөнхийн алдрыг дуулж байна. Дэлхий дахин наран дээдсийнхээ соёлыг устгасан. Дээрэмчин Испанийн үлдэгдэл Кубыг өнөөдөр магтаж байна. Альпийг давж Европ руу атаахлаж байсан Суворовыг алдар хүндийн хуудсанд алтан үсгээр бичиж байна. Тэгвэл бид яагаад Тэмүүжинийг дурсах нь битгий хэл эцсийн эцэст хүлэг морь онч энхрийлэн дуулах эрх мэдэлгүй болов оо? Дэлхий дахины түүхэнд төрийн нуруу босгосон дэглэм сайтай цэргийн төмрийг нэг үүсгэсэн тэргүүн жанжин Чингисийн мэндэлд төрсөн газар Тэмүүжин хасраг хоёрын тоглож өссөн нутаг Дэлүүн болдгийг ороосон онны усан ширгээгүй байна. Дээд суд маань орлсон овг үндэс нь устаагүй байна. Устаагүй тэр үндсийн үр нь болсон би ураг сайхан Монголынхон алдар түүх хоёрыг уур бахархал хоёроороо хөлчүүрэнхэн дуулж байна. Улаан бүслүүрт малгайтай цагдаа нарын дундаас удам хойчийн үрстэй Монгол сэтгэлээрэн хүрэх гэж уушигныхаа гурван судсын тасартал нь би дуулнаа. Магтан дуулж байгаа миний сайхан Монгол. Манд тугаагаар дүүрсэн улаан лоозон дээр байхгүй. Манхайх өндөр барилгын цагаан танкинд байхгүй. Машин тэрэг хөлөглөсөн болтойн дотор байхгүй. Маяг ихтэй хувцсан дөргөдөг будмал толгойд байхгүй. Марш голдуу хөгжмөн дэргэх болбороо хөлөнд ч байхгүй. Үнэн хайран өгсөн миний сайхан Монгол үдийн наранд унаарах талхын талд би үсгэлэн гуай төгөлдөр Монгол дээлэнд би уйлзах салхин дэрбэх өрхний оосорт би үүрийн хяраанд суналзах уурганы үзүүрт би үсрэн дэгдэх морины дэрвэн туурайнд би энэ үүнийг би дуулах гэж энэ даргалын галын хажууд эсгий гэрийн зайд ингэчин төрсөн юм. Аргалын гал түлсэн эсгий гэрийн дотор ийм агуу заншилтай өвөрмөц үндэстэн байдгийг. Энэ бол Монгол. Энэ үүнээс хойш ч Монгол хэвээрэн мандаж байх болно.